Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөвлөөр сонсгохыг хүсвэл та Mbook аппликейшнээр сонсоорой. Ганц мод. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргилволд. Арван нэгдүгээр хэсэг. Уудам өвс сажилч тэр тээ цан жаргах нар л хүмсэг зингэдэн харж сууна. Түүний дэргэд жанчив гаансан гудлынхан уланд цохиж суугдан. За тэгээд дөөхөө өөрөө л мэдхгүй да. Ир хүний замын хөзөө урд. Залуу сайхан насан дээр байгаа дээр эмийн сайнтан учирч эрийн муутаа нудрагалж л явлаа. Ахан ч муу сайхан хүүхнүүдийн дарахыг эргүүлэх шгэл болдог байлаа шүү дээ. Тэгж яваад эгчтэй ч танилцсан юм. Харин чамд одоо цааргалах юм хаа байна? Ямар хүндтэй сууж хүүхэд жоохтын бараа харсан байгаа биш. Ястал хоосон хуян ган заглаад хээрийн салхийг зүсчвдэг нас шүү дээ. Ядж явахад чи ч яасан ч голч хар юм дээ. Гэж шартай залуугийн шарыг малтана. Үгүй ах минь. Айж бэргсэн юм биш. Би ч бас гэж мөстөө хүн шүү. Харин ялхаараа хүний ихнэр болчиход хоног өдрийг өөлж суусаар бардаг хүний толгойг яаж эргүүлж, яаж мөнгө салгаж хөлчнө гэж. Хаа, миний хой тонд багтшгүй юм аа. Гэхдээ чийл тэр хүүхний гэнэн тэнэг гэж харж байгаа болохоос тэр хүүхэн бол чамаг нэг мө хонцл гэж харж байгаа. Хөгшрөд ирэхэр чинь хэн нэгний хүүхэн мөн л өвөрдлөө дундна. Ятад та нөгцнө гэдэг чинь тэр хүнээс ихэм сурнал гэсэн үг шүү дээ. Чээл гинэм байна. Тэгэд таны гарвал хятадын залуу ихтэрийн нуудгаа болж амьдр гэсэн үг үү? Хөөе, нуудгаа садах юу байна? Залуу байхад тийм юм байж л байдаг юм. Уяахад эдээ чи Монгол цустаж хятад бас холио солио бий шүү дээ. Тиймийн учир чи өдий уултал ар монголчуудад гадуур хагдаж адлагдаж ирсэн биз дээ. Энийг л нөхөх гэж ах хүний хувь зөвлөж байна. Яадаг юм? Хөгшин хятадын ихнэрийн өврийг дулаацууллаа гэд ямар нүгэл болохгүй ш. Зээл дээр очиж сайхан торог саймар авахтан хүртэл хүн зоос төлөнтөө. Тийм л энгийн зүв штэ. Уудам минь. Гэж харагдана. Уудамч мөнгөний сураг сонсож нүд нь улаан аран эргэн. Хүн чанараан умартаж муухан зан гаргасныхан шанд бүсхүн өврт ороод гала. Ах минь та үнэн хэлж байгаа биз? Уудам үнэхээр надтай суун гинөө. Тэгэд бүр зүгтөх хүсэл тээж явдгаа танд хэлээ юу? Гэж хэлэхэд хөөрхий чимэдмагийн нүд гялалзаж байж. Сүүлийн хэдэн жил ингэтэл их баярлаж сайхан үгэнд догдлоог үгээрэн догдлоо. Хүч анчмын хэлснэр бүсгүй түнд сэтгэлэн илчилж зүгтөх тугаа хэлэхтэл залуу дуун дээр нь зөвшөөрөх юм гин. Гэнийн цайлган сэтгэлээр хүний хүн болсон ч хов тавилантайган эвлэрч чадалгүй гонж явсан бүсгүй заяг нутгийн сайн санад хүн тосч аван туслан чинээ санаагүй тул муу зүйл болохгүй гэж даанч сэрэмжэлсэнгүй. Гэтэл уудамын ховд байр байдал жанчвийн хэлснээс төсөр болоод ирэв. Түүнд шан харамж өгч илүүчлэн гэж бодсны шал эсрэгэр болж бүсгүй түнд унаж тусдал дурлна гэж болжээ. Ингэхдээ уудмыг хамт холын хол зүгтий гэж хоног өнгөрөх тусам шаналгах болж, үүнд чухам хямарсан уудам жанчивтай нэгэн үдэж таарч ийн ярьжээ. Ах минь, ёсто дими юм боллоо. Өнөө чимэдмаа чин салхаа нэг боллоо шүү. Хөө өвгөн нь мэдчихвэл миний толгойг мөрөн дээрээ салгах нь дамжиггүй. Хот яадаг вэ? Гэхдээ жанчив түнд мэрэгэн арга зааж өгөв гэнэ. Гайхсан уудам өнөөс цааш яах вүлээ гэж шанлан асуухад жанчив тамхиан баагүлж тэртэ дээр мандсан эх оддыг ширтэж гараа салаавчлан гэвдэгтэн тэрэг анхан зогц боломц. Чэ битгий санаач хэлээ. Амаа сайтар гамгад дуугүй байгтал барав гэснээс үр зүйл хэлсэнгүй.
Чимэдмач жанчвийн зөвлснөр ганц модны дор бүрэнхий дармагц хайрт залуу уудамтахан уулзаж цогтхоор бүх бэлтгэл ажлан базаажээ. Харин уудам хүний сэтгэлийг эмзэглүүлж байгаадан мөн их санаа зовсон ч жанчвийн хэлсэн үгийг бодож өөрийгөө тайвшруулсаар байлаа. Ядаж болдсон газраан очиж бүх хүннийн өчмөр санагдна. Даанч арай гэж олж авсан нэр төрөн алдахгүй гэж бодсон дон хоёр гараараа амаан дарсаар хүнчлөө нөмрөөд унтаад өгчээ. Айн захаас нилээд зайтай ганц модны тор бүсгүй элгэн тэврийн сууж байв. Дэгтэл тэр тэм модны тор хавж ургасан өндөр өвс сүрдийн дундуур нь ямар нэг амтан зүсэн гараад ирж гин. Бүсгүй муухай хашгиран өндөд жамжаагүй байхад нүцгэн хөлнөсөн зулгаан харан хүрч ирж алга болжээ. Үүний дараахан тэнгэр дээр гарил гялалзаж чихний хингэрэг дэлсдэл тасхийн дуугарах их чимээ гарч ганц модны тэг дундуур аянга цэглэн шатааж өрхөв. Сарын хүүхэн хэрхэн мэдхгүй сандчиж ухаан санаа нь орон гарн байхад зайрын уулсан аягныхан шавхрунд үлдснэн зүүн мөр давуулан хойш цацчихов. Тэгснэн богцносон элдв хээ хуартаа газар гаргаж ирээд өөрсдөгөө тойруулан тойрог үсгэж аваад түүнийх нь толгой бүр дээрх гогцоонд улаан удас гогдуулан татлаа. Нэг л мэтхнийн мөөгний тойрог эс бүгөөс гэрийн бойрлого айдалд тойрогт зайран сарын хүүхэн хоёр хинхнийхэн өдөс харан суухаж. Зайран бүшүү дарахгүй бол хүн бариад сурчихсан ад байна. Айж бэргэх хэрэггүй. Тойрогоос гарахгүй байхад л бусдыг би даана. Харин хаан юуж харагдсан бэ? Энэ тойрогоос гарч болохгүй шүү. Гарах гэвэл чамайг анаж хүлээж байгаа олдон ад зэтгэрүүд чамайг юу юугүй дасдаж гайна. Саран гайхаж балмагдгийн ихэр балмагдж чанчугаа хэлээд өгнө. Хүн бариад сурчсан гэсэн чинь юу гэсэн үг вэ? Хүн л барихгүй юу? Ганц модны чөтгөртөө найм альдсан муу сүнс жанчвийн дотор бий. Тэрийг гаргаж явуулах хэрэгтэй. Одоо жанчв гэдэг хүн байхгүй. Хэдийн бурхандан явдсан. Тавилан заяанч тэгэж таарч байгаа юм. Тэгэд би харж очиод хөгшөнд нь хүү боргалтод нь юу гэж хэлэх вэ? Гэж шүүр салдан хэлэхэд зайран аантан ойлгоно. Гэхээс өөрийг хэлсэнгүй. Зайранг өндийн босход сарн дагаж босход зарингийн ард тэгнэж тавьсан том чулуун завсраас цус хурсан маягт олон улаан нүднүүд тэднийг цавчилгүй ширтэж байхыг үзээд айсандаа золтуул гидрэгийн савж унахтан тойргоос гарчихсангүй. Үүнийг харсан зайрын чамаг хэд давчих бол би яг чарахгүй болно шүү. Мэдээ тавэ. Гэж анхааруулжээ. Саранч өөр дэвтэй барилыг олж суугаад цааш юу болохыг анхааралтан ажиглаж байла. Зайрын өөрөөнж таньж мэдэхгүй олон зүйлдэн нүцгэн гараараа шагам тулгаар бэлдэж байхад сарн түүнд айлуулах саад болохгүй хичин цомцож суусаар. Хорд боо зайрын удхан гэж сонсож байснаас нүдээр огт үзээгүй бүсгүйд зайрынгийн үйл хөдлөл хэлсэн бүхэн сонин санагдана. Сонооч цан нь айцаан давх үед тэсэлгүй. Та гидсэндэх хүүхдийг минь эсэн минь дүлдэйн үздэ. Гэж сүүлийн удаа найдлага тавин асуухад цайрын түүн рүү суган догуран харсан болоод дуугхэн эргэв. Хэнгэрэгний чангадуу зүрх цохин хавар нэг хатаж эхэлэхэд хад чулууны араас олон амтны аригхрах, гаслах, хүний хашгирах, ойлох аврал ирэх дүн хадж эхэллээ.
Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл та M-Book аппликейшнээр сонсоорой.